5 сарын 1. 5 сарын 5, 5 сарын 5. 1 2 3. За, үнэхээр баярлалаа. Дуусна уу? А шийдэх өнгөрчихсөн шүү дээ. За, ингээ юуны түрүүнд урилгыг маань хүлээж авч хүрэлцээрсэн ахдаа маш их баярлалаа. За, тэгээ манай контентын нэг булан болохоор долоон асуулт би танаас асууна. Та тэгээ зөв хариулвал би танд бэлэг өгнө, буруу хариулвал бяцхан шийтгэл өгнө. Та хүлээн зөвшөөрч байна уу? За, эхэлье. За, Монголын маань хүүхдийн баяр хэдэн сарын хэдэнд болдог байх аа? 6 сарын 1. Маш их баярлалаа. Тэгвэл Солонгосын хүүхдийн баяр. 5 сарын 1. Өө, биш ээ. А? 5 сарын 5. 5 сарын 5. Өө, сандаргаа. За, тэгвэл ээж аавын баярын өдрийг юу гэж хэлдэг билээ ахаа? Обомо 8. Яг Обомо 8. Обомо 8 тэгвэл хэдэн сарын хэдний өдөр болдог вэ? 5 сарын 8. Яг зөв. За, тэгвэл олон улсын аавуудын баяр хэдэн сарын хэдэнд болдог вэ? Аавуудын баяр чинь 8 сард болдог۔ 8 сарын 8. Баярлалаа, яг зөв. За, тэгвэл Солонгос хоолнууд дундаас та хамгийн дуртай хоол хэлээч. Бодохгүй. Ой, за, сүндээгүү, сүндээгүү. Өчигдөр ажил дээр сүүлүүд ажил дээр сүндэгүү идээд байгаа. Сүндэгүү. За, тэгвэл Монгол хоолнуудаас хамгийн дуртай хоол хэлээч. Бууз. Бууз. За, баярлалаа. Тэгвэл хамгийн сүүлийн асуулт нь олон улсын гэр бүлийн өдөр хэдэн сарын хэдэнд болдог вэ? Олон улсын гэр бүлийн өдөр чинь 8 5 ёо 5 сарын 15. Яг зөв, баярлалаа. Маш амжилттай. Маш баярлалаа. Ингээд дэмжин ажиллаж байгаа байгууллагуудынхаа гарын бэлгийг танд бэлэг болгоглоо. За, ингээд хамгийн анхны оролцогч Озго ах маань асуулт хариулсандаа маш амжилттай хариулсандаа баяр хүргэе. Долоон асуулт хариултынхаа булантай хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. MSM Talk контент тун удахгүй танд хүрэх болно. Контентын ивээн тэтгэгч хамтран ажиллаж байгаа байгууллагуудаа та бүхэндээ танилцуулъя. DMG Korea Education сургууль зуучлалын төв. K-Beauty Mongolia онцгой албан ёсны эрхэд гоо сайхан эрүүл мэндийн компани. Таны эрүүл мэндийн төлөө Samsung даатгал, даатгалын ахлах ажилтан Энхбалар. Монголын оюун ухааны академи, Солонгос дахь албан ёсны салбар, Склава, Солонгос дахь олон улсын худалдааны бөөний төв.